Тэгээд энэ танилцуулгын маань нэр цахилгаан дулааны эрчим хүчний үнийн өсөлт болоод үр дагавар гэж эхэлж байгаа. Тэгээд энэ үр дагавар нийгэм болоод ард иргэд аж ахуй нэгжүүдэд хэрхэн тусч байгааг илүү дэлгэрүүлж мэдээлэл өгөх боломжтой юу гэдгийг тодруулмаар байна. Та бүхэн мэдж байгаа манай эдийн засаг хүнд байна. Ард иргэдийн амьдрал хэцүү байгаа. Аж ахуй нэгжүүд ч хүнд байдалтай байгаа. Тэгэхээр энэ цахилгааны өсөлт тодорхой хэмжээгээр ард иргэдэд юу аж ахуй нэгжүүдэд санхүүгийн дарамт учруулж байгаа гэдгийг бид нар мэдж байгаа. Бид нэр энэ эрчим хүчнийхээ салбарыг аврахын тулд засгийн газартайгаа их хурланд нийлж хагаад ард иргэд аж ахуй нэгжүүд дээр энэ ачааллыг үүрүүлсэн. Бид бол ард иргэд аж ахуй нэгжүүдтэй талархаад барахгүй байх ёстой гэж би боддог юм аа. За үүнтэй холбоотойгоор энэ үр дагаврын тухай асуудал нийгэмд ард иргэд аж ахуй нэгжид хэрхэн нөлөөлж байгаа талаарх илүү дэлгэрэнгүй наривчилсан судалгаа бий юу эсвэл цаашид гаргах уу гэдгийг тодруулмаар байна. За айл өрхийн одоо хөнгөлөлт байгаа. Энэ яг хідэн айл өрх ямар хөнгөлөлтөд хамрагдж байгаа вэ гэсэн тоо мэдээллийн дээр бас байхгүй байгаа даа. Энэ тоо мэдээллийг бас өгвөл зүгээр байгаа даа. За манай энэ амжиргааны нөхцөл байдал одоо үүсэж байгаа эдийн засгийн асуудалтай холбоотойгоор нэлээд хүнд эмзэг байдаг. Дундаж давхаргад байгаа айл өрхүүд жаахан юм нэмэгдэхэд юмны үн нэмэгдэхэд ядуурлын давхар руу орчдөг. Ядуурлын давхаргад байгаа айл өрхүүд мөн ялгаагүй нэн ядуу руу орчихдог. Тэгэхээр энэ цахилгаан дулааны үн өссөн явдал маань Монголын ард иргэдийн ядуурлын түвшинг нэмэхэд ямар нэгэн байдлаар одоо нөхцөл байдлыг үүсгэсэн үү, ийм одоо асуудлууд гарсан уу гэдэг наривчлсан судалгаа байгаа эсэхийг тодруулах гэсэн юм аа. Баярлалаа. За бөмбөг гишүүний асуултанд хариулъя. Үр дагаврын талаар мэдээж шийдвэр гаргахын өмнө бид нар судалгаа хийж таарна. Цахилгаан эрчим хүчний үнийг нэмэгдүүлээд дулаантайгийн цуг нэмэгдүүлэхэд шүү. Хэрвээ бид нар анх төлөвлөж яснараа тооцоо гэхэд Монгол улсад инфляц боддог хоёр байгууллага бай. Монгол банк, статистик хэргийн газар. Хоёулантай энэ асуудлаар инфляцийн тооцоолол хийж үзсэн. Нийтдээ 2024 оны төгсгөл 2025 он 2026 оны эхний хагас гэхэд нийтдээ 2.4% инфляцийн одоо нэмэгдүүлэх юм нөлөө үзүүлэх юм байна гэдэг ийм судалгаа гарсан. Тэгэхээр 2.4% мэдээж ийм инфляц өсөхөд бол тодорхой хэмжээний хүндрэл үүсэж байгаа нь тодорхой. Ер нь бол бид нэр бол засгийн газар энийг ярихдаа инфляцийг бол ямар ч байсныг 1-2 тоонд бариад алдчихгүй тулд одоо сая дээр эрчим хүчний шинжилгээ дунд нь очиж зогсчод хойшлуулчаад байна шүү дээ. Дулааны үнийг нэмэгдүүлж чадахгүй гэх мэт ийм асуудлууд бий. Зүгээр ингээд ард түмдээ яриад олон жил сүүлийн удалны ялангуяа 90 оноос хойш арчлын 35 жилийн хугацаанд олон нийтэд таалагдах гэж энэ цахилгаан дууны үнийг улс даяар үн биш тариф болгож мөрдүүлээд зардал нь зах зээлийн бод төртгөр гарсан шалтгаалаад 30 хэдэн жилийн хугацаанд алдагдал яваад ирсэн ийм л салбар байгаа юм. Одоо энэ 90 оноос хойш энэ зах зээлийн нийгэмд харилцаанд жилж чадаагүй Монгол улс цөөн хэдэн салбар байгааг нэг нь манай эрчим хүчний салбар. Эрчим хүчний салбар байна. За энэ нийгмийн даатгалын тогтолцоо, тэтгэврийн систем маань хамтын тогтолцоонд байна. За энэ зорчигч тээврүүд байна. Бүх төрлийн төмөр замын автобус гээд. Гэх мэт ийм хуучин коммунизмаараа яваад байгаа юм шиг зах зээлийн харилцаанд яваад байгаа юм шиг юуж мэддэхгүй ийм нөхцлүүд байгааг нэг нь энэ. Тийм учраас одоо магадгүй энэ бол цаг тулсам цаашид ингэнээр хэлэх юм бол цахилгаантай байх уу, цахилгаангүй байх уу, тогтоо байх уу, тоггүй байх уу гэдэг ийм харилцаанд тулж байгаа юм. За зүгээр 300 кВт цаг эрчим хүчний хэрэглээтэй байсан айл жишээлээд ирэх юм бол 35 мянган төгрөг 300 кВт цагийн хэрэглээ хуучин үнээрээ бол 35 мянга орчим төгрөг байсан. Нэмэгдүүлсэн үнээр тооцлоо гэхэд 52 мянган төгрөг болж сардаа тэр айлын нэг хэрэглээ 18 мянга орчим төгрөгөөр нэмэгдэнэ. Бусад энэ цахилгаанаар халаалтаа шийдэж байгаа айлуудын тухайд бол арай илүү хөндрөл байгаа учраас бид нэр сүйд нэмж одоо хөнгөлтийн түвшинг нэмэгдүүлж өгсөн ийм л алхам болж байгаа. За ядуурлын түвшин нэмэгдсэн үгүй юу гэдэг ийм судалгаа байна. Яг энэ зөвхөн инфляц болон бусад орлого зарлагын одоо зөрүүнээс шалтгаалж ядуурлын түвшин яригдах бах. Өрхүүдийн орлого зарлагын түвшин
Бомж хэрэгшүүн энэ зөвхөн инфляциас шалтгаалаад орлого зарлагын түвшин өөрчлөлт ядуурлын түвшин ярих юм бол том сэдв. Зөвхөн энэ цахилгааны үнийн өсөлтөөс нь шалтгаалаад энэ дотроо хэдэн хувь гарах уу гэдгийг бид нар энэ улирлын төгсгөл статистикийн ерөнхий газар одоо энэ тооцоололыг гаргадаг. Магадгүй жилийн дараа гэхэд одоо 2025 оны төгсгөл 3-4 дугаар улирал гэхэд ямар хэмжээний ядуурлын түвшин нэмэгдсэн юм болов гэдэг ийм асуудлууд гарна. Гэхдээ нэг зүйлийг тэмдэглэхэд зөвхөн эрчим хүчний үнийн өсөлтөд шалтгаалаад ядуурл нэмэгдлээ гэдэг бол дэндүү өрөөсгөл ойлголт гэдгийг хэлье. Бид уулна 2024 оны төгсгөлд эрчим хүчний үнийг нэмэгдүүлсний дараа 2025 онд энэ 280 төгрөг бол эхний ээлжинд одоо энэ бөөрөлжүүдийн цахилгаан станц, тосонгийн цахилгаан станц гэх мэт шинэ их үйлсвэрүүдийн үнийн өөрчлөлтийг тусгаагүй ийм үн гэдгийг бас та бүхэнд хэлэх хэрэгтэй. Одоо бөөрөлжүүдээс бид нэр 895 центээр 1 кВц эрчим хүчийг сүлжээ нийлүүлж байгаа боловч энэ 285 төгрөг гэдэг 1 кВц-ийн өртгөнд бол оруулаагүй дооцсон 2024 оны 6 сарын 30-ны үеэр бий болсон өртөг 280 төгрөг байсан. Тэгээд энэ цахилгаан эрчим хүчний үнийг нэг нэмэгдүүлсэн. Хоёрдугаар дулааны үнийг 2025 оны 5 сарын 16-ны өдрөөс нэмэгдүүлэхээр шийдвэр гаргасан байсан боловч засгийн газрын тогтоол гараад энэ дулааны үнийг нэмэгдүүлж чадаагүй. Нэг ялангуяа Улаанбаатар хотод бусад суурин газрууд дээр ч ялгаагүй. Гуравдугаарт цахилгааны үнийг дээр 280 төгрөгөд нэг удаа хүргээд түүнээс цааш инфляцийн түвшин, валютын анш, импортын цахилгаан эрчим хүчний үн шинээр бий болж байгаа цахилгаан эрчим хүчнүүдийн их үйлсвэрүүдийн үнээс шалтгаалаад индексжүүлнэ гэсэн ийм бодлого эрчим хүчний одоо үндэсний хороо эрчим хүчний яам эрчим хүчний зохицуулах хороон дээр бид нэр ийм ойлголттой явж байсан чинь манай энэ нөхцөл байдал энэ шинжил маань яг одоо газрын дунд талд очоод зогссон байгаа ийм нөхцөл байдалтай үүсэж байгаа юм. Тийм учраас энэ зорилт төвшингүүдэд өөрчлөлт оруулаад саяны миний дурдсан 107 сон болон 422 арга хэмжээний нилээдгүй хэсгийг нь одоо буцааж хийж чадахгүй нөхцөл байдал үүсчихэд байна. Гэтэл сая 2023 оны 3 дугаар сарын дундуур засгийн газрын тогтоол гараад эрчим хүчний салбарын үйлдвэр компаниудын 66%-ийг Эрчис Монгол гэдэг компани эзэмшихээр 34%-ийг нь эрчим хүчний яам эзэмшихээр ийм засгийн газрын тогтоол гарсан. Энэ засгийн газар тогтоол гарсны дагуу хувьцаа эзэмшигчдийн хурал зарласан одоо Эрчис Монгол компани энэ тооцоогоо байгуулах тэгээд бусад одоо менежмент ярих Эрчис Монгол компани шилжиж байгаа гэдгийг та бүхэнд хэлье. Энэ 422 сумаас тодорхой хэмжээний энэ шинжиллийн асуудлууд бол одоо буцаж хасагдахаас ондоо аргагүй нөхцөл байдалд орсон гэдгийг бас хэлье. Зүгээр эрчим хүчний сайдын төсөв багц дээрээс та бүхэн улсын хурлын 2025 оны улсын төсөв баталж өгтөө бүс нутгийн цахилгаан хангамж төслийг хэрэгжүүлэхээр 59 тэрбум төгрөгийн төсөв дөрөвдөгтөө 2025 онд санхүүжилт өгн 28 тэрбум төгрөгийн ажил хийж өгсөн. Одоо батлагдсан байгаа зорилт төвшөнд төрийн амжилт компаниудын зорилт төвшөнд бол 107 сум дээр 422 төрлийн техник шинжилтийн ажлууд хийгдсэн байна. Гэтэл 2025 оны 3 дугаар сард эрчим хүчний компаниудын 66%, менежментийн эрх хэрэгжүүлэх 66%-ийг Эрчис Монгол гэдэг компани руу шилжүүлж засгийн газрын тогтоол гарсан. Эрчим хүчний яам энэ дээр бол нөхцөл байдлыг тайлбарлаж хэлсэн хэдий боловч ийм шийдвэр гараад манай эрчим хүчний салбар одоогийн байдлаар бараг 4 толгойтой болсон. Эрчим хүчний реформ үндэсний хороо Инх цэцэг гишүүнтэй ахлуулсан хуулийн төсөл боловсруулах ажлын хэсгийн хуралдаар бий. Одоо Эрчис Монгол гэж компани болсон. Түүнээс гадна эрчим хүчний яам гэдэг ийм төвөгтэй нөхцөл байдал бид нар байна. Одоо энэ эрчим хүчний компаниудын одоо хувьцааны менежментийн эрхийг хэрэгжүүлэх Эрчис Монгол компани ямар бодлого, ямар одоо менежмент хэрэгжүүлэхийг би урьдчилан таамаглаж хэлэхгүй байгаа учраас яг энэ нэг эзэмшигчээс нөгөө эзэмшигчээр хэлж байгаа төвөгтэй цаг үе учраас олон нийтэд буруу мэдээлэл, горилго үүсгэхийн тулд одоо хэдхэн хоногийн дараа энэ Эрчис Монгол компани та бүхэнд уулзаж мэдээлэл хүргэх болов гэж бодож байна. За энэ эрчим хүчний үндэсний хороо, эрчим хүчний яам бид нар хамтарч ажиллаж байгаа. Ямар нэгэн тийм үл ойлголцол гаргахгүй төлөө их төвчж байгаа, хичээж байгаа. Зарим юм дээр бүрэн одоо санал нийлнэ гэж юу аах вэ? Гэхдээ байр суурийг бол тодорхой хугацааны дотор нэгтгэхэд явж байгаа юмнууд бий.
зохицуулах эрчим хүчний реформ үндэсний хороодлоос бас тооцоо судалгаагүй зарим нэг зүйлийг оруулсан юмнууд байгаа нь үнэн. Гэхдээ цаг хугацаа явах тусам эрчим хүчний реформын хороо маань манай яамтай ижил байр суурилыг ойртож ирж байгаа учраас илүү одоо нөхцөл байдлаа бодит байдлаа таньж байгаа учраас би дотроо их бэлгшээж адилж байгаа. Гишүүд маань одоо анх намар эхэлж байсныг харж болоход нэлээд гайгүй мэрэгшээ тооцоо бодит байдал руу ойртож ирсэн гэдгийг бас тэмдэглэн хэлмээр байна. Нэг. За хоёрдугаарт эрчим хүчний үйлдвэрлэгч болох за нээлттэй хувьцаат компани болгох ийм шийдвэр одоо жишээлбэл суусан. Энийг би эрчим хүчний яам талаас оруулсан. Яагаад оруулсан бэ гэхээр одоо саяны ярьжсэн тэр эрчим хүчний үн тарифыг өртөгтөн ойртуулах арга хэмжээ гэх юм бол 25, 26, 27 он гэдэг энэ 3 жилдээ энэ засгийн газрын бүрэн эрхийн хугацаанд ямар ч байсан алдагдaltaй адилж байсан энэ алдагдлуудыг ямар ч байсан жоохон ч гэсэн ашигтай болгоё. Ингэхгүй бол тэр нээлттэй хувьцаанд компани хувь хүн өөрийнхөө хөрөнгийг алдагдaltaгүй юм тодорхойгүй засаглан тодорхой бас юм руу одоо хөрөнгө оруулж өгөхгүй байна. Тийм учраас одоо дараагийн алхам бол одоо хувийн компаниудын хувийн хөрөнгийг манай салбар руу татахын тулд энэ төрийн өмчт компаниудын нэг хэсгийг нь мэдээж одоо хяналтын багцыг нь бол тодорхой хугацаанд авч жагаад хувийнханд өгөөд магадгүй цаашаа энэ маань гайгүй болоод дархлаа нэмэгдэх юм бол хувийн салбарт орчё. Төр гэж нэг дандаа дундор нь орж ирээд бүх хэмиг үнэн гэдэг юмыг тариф болгож мөрдүүлээд энэ бул харж улуу адны манга болж сууснаас энэ зах зээлийн зарчимд нь шилжүүлэх ийм шийдвэрийг бол энэ засгийн газрын бүрэн эрхийн хугацаанд 4 жилийн хугацаанд хийгээд дуусгахыг гэсэн ийм тооцоололтой явж байсан. Гэтэл маань эрчим хүчний үнийг бид нар өртөгтөн нэмэлж чадахгүй байгаа учраас одоо алдагдaltaй зүйл дээр хөрөнгө оруулагч нар бол манай салбарын төрийн өмчт компаниудын хувьцааг худалдаж авах асуудал бол төвөгтэй байна. 2026 онд төсөв боловсруулах үед мөнгөний бодлого боловсруулах үед би бол энийг дахиад эрчим хүчний сайдын хувьд бусад салбарынхантайгаа тэр Монгол банкныхан эдийн засгийн хөгжлийн яам сангийн яам гэх мэт засгийн газар дотор манай энэ эрчим хүчний салбарын өөрчлөлтийг гүйцээхэд орон зай үлдээж өгөөч. Мөнгөний бодлогын хувьд ч тэр төсвийн орон зай дээр ч гэсэн энийгээ дэмжиж энэ социализмаараа байгаа, коммунизмаараа байгаа энэ юуг зах зээлийн харилцаанд шилжүүлэх энэ либералчил гэдэг юм руу өртөөлөхөд дэр бол тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлээч. 25 он, 26 он, 27 он гэдэг зүйлийг үргэлжлүүлээд тавина.